Эднийг буцаа байранд нь хийчээрэй. Чи энийг хайж байгаа юм уу? Наа чи яагаад чамд байгаа? Сая нэг хогтой цүнхнээс олсон юм. Хөөе. Одоо арай хэтэрч байгаа юм шиг санагдахгүй байна уу? Таалагдахгүй байна уу? Тэгвэл чи манай сургуулиас явж болно шүү дээ. Мань өнгөр арчиж гар чинь цагаан болчих. Та нар бүр надаар наадаад байна те? Яасан дурлалсан юм уу? Зүгээр явъя. Гаригаас бус нь гарцгаа. Гараач! Яасан? Чи бас дурлалсан юм уу? Та хоёрт би бүр хамаагүй болчих л дээ. Чамайг арай хэтрүүлээд байхаар чинь болиос. Хэтрүүлээгүй. Зүгээр байх ёстой байранд нь аваачсан юм. Эхлээ чи муу шиг харагдаад. Хэнээс болж ийм болж байгаа лээ? Миний төлөө муу юм хийх хэрэггүй. Муу юм хийх ёстой бол би өөрөө. Би дахиад блоклж чадна штэ. Одоо болно. Энэ охиноос болж хоёрт ямар их муудалцаж байгааг анзаарч байна уу? Хулаа. Сайн уу? Сайн уу? Чи блокноосоо гарцсан байна. Аа. Тий. Тэгвэл удахгүй уулзъя. Баяртай. Удахгүй уулзна гэдэг нь юу гэж юм бол? Чи блокноосоо гарцсан байна шүү дээ. Харин тийм. Яа, юу вэ? Би нэг ингэнэ гэж бүр мэдээд байсан юм аа. Ядаж байхад яг миний дээр ч хасдаг үсттэй. За яах вэ? Блокноосоо гараад санал авлаа шүү дээ. Чи тэг яах юм? Зөвшөөрөх юм уу? Аа, хоёулахнаа кинонд татд юу яаж байгаа? Чи өөрөө юу гэж байгаа? Болзож байна. Та хоёроос болзож байгаа юм ба те. Чамд ямар хамаатай? Л нааш хар даа. Яах гээд байгаа юм бэ? Яаж ээ? Зүгээр ээ. Багш харин чиний болзооны зургийг дарга. Хөөх, энэ хараа. Манай сургуулийн түүхэнд байхгүй болзоо хаа. Хамгийн доор жигсэж байгаа хоёр хүн хоорондоо болзоол. Гайхалтай. Дугуй киногоо л үз. За сурч гарсан уу? Надад та хоёр л байгаа. Гэр сургууль гээд бүх зүйл миний байх ёстой газар биш юм шиг байгаа. Та хоёр хүртэл намайг битгий тухгүй байлгаа. Бид хоёр ч гэсэн чи болохоор өөрийгөө зовоох юм битгий. Тэгвэл яг одооных шиг миний хажуунаас битгий бол. Би юу хийж вэ? Яасан? Чамайг дуурайгаад цэцэг зурж идэг. Энэ хоёр яг хосуудын аяга шиг харагдаж байна. Зүгээр л шүү дээ. Юу сүртэй юм. Харин ч хоёулаа хөөрхөн юм. Эний чи яа. Үгүй. Би л наадахыг чинь уухгүй шүү. Болихгүй юу, би хоёулыг нь авлаа. Дараа нь хүнд өгөхөд ч хөөрхөн юм байна. Хоёулыг нь би хийсэн шүү дээ. Хөөе. Чи яг нөгөө нэг харж явдаг охиндоо өгөх гээд байна тий? Яасан? Хардаад байгаа юм уу? Туаа. Би одоо чамайг хардаж яадгийн. Чи тэгээд тэр охиноо болзоонд дүрсэн юм уу? Зөв цагаа хүлээж байгаа. Ваа. Бөгсөөч ярьж чаддаггүй жоохон пацаан байсан чи одоо бүр зөв цаг маг яриад чи бүр том болчихжээ. Аваад ирээ. Чадахгүй. Өөр охинд өгмөр байгаа юм бол өөр очоод дахиад хийхгүй юу? Юу гэж ийм аяга хийж идэв? Энээс гоё хийн за. Харин чи наад аягаа хадгалаарай. Анхны болзооных чинь штэ. Та гоё их олон юм ярьдаг болжээ. Ундаа уу? Хөөе. Ингээд Хулангийн болзоо юу болж байгаа вэ? Хэн мэдэв? Хэтэрхий нэлээд мэд. Чи Юу? Чи одоо энэчээсээ яв яв. Манай хойрхон. Би хүргээд өгье. Гүү гүү яах юм? Юу? Чи намайг хүргэж өгөх юм бол бараг өглөө буцах байхаа. Манайх аймар хол байхгүй юу? Тий. Зүгээрээ. Угаасаа би хүргэж өгөх ёстой шүү дээ. Ёстой? Тий. Нөгөө нэг болзооны даалгавар. Аа, хүргээд өгсөн гэж бодчихгүй да. Дүрмээ дагасан дээр байхаа. Гадаа гоё дулаахан биш үү те? Би аймар daarад ах юм, аймар хүйтэн байна. Оо минийхийг авах уу? Үгүй үгүй яах юм. Гэнэт бодсон чинь бүр халууцчихлаа. Йоо ямар халуун юм бэ? Хоёулаа лекц дээр тамаараа шим мэдэх үү? Юу би KFC идсэн байх байхаа. Тий. Аа тэгвэл орой. Өглөө өдөр оройгоо хамт нь идчихдэг байхгүй юу? Та хоёр хайчиж байгаа юм. Бид хоёр болзож байгаа. Хариулт буруу юм. Хайчиж байгаа юм гэж шүү дээ. Аа. Хулан гэрт нь хүргэж өгдөг юм уу? Хулаг би өргөөд өгье. Чи гэртээ. Юу? Харь гэж шүү дээ. Аа нөгөө бид хоёрын болзоо байхгүй юу? Нөгөө болзооныхын даалгавар нь тэр. Сонссон болоо та яв. Баяртай. Болж байгаа юм уу? Арай болоогүй. Орж болох уу? Аа 14-өөс 29 насны залуучуудад зориулсан хамгийн эмд хосолсон төлбөрт B+ вакциныг танилцуулъя. Та ердөө 13 900 төгрөгөөр дагалдах яриа болон датаны хэмжээ хамгийн их, дагалдах минут бүрт бүх сүлжээндээ үнэгүй ярина. B+-ыг Mobicom-оос. Баярлалаа. Өнөөдөр би танайд хонож болох уу? Аав ойрд гэртээ ирээгүй ээж эмээгийнх рүү явсан. Тэр нэр одгүй аавтай чинь Одоо бүр ичихгүй тэр эмэгтэйгээ гадуур дагуулж явж байгаа юм байлгүй. Ээждээ хэлэхгүй юм уу? Төгсөх хүртлээ гүрийж байгаад ээжийгээ аваад Америк явна. Чи угаасаа тэнд сурна гээд дээ. Тэгээ надтай хамт байна гэж үү? Болохгүй юм уу? Чи тэр мэдэж байгаа шүү дээ. Хэдий гурвуулаа нэг сургууль сураад хамтдаа төгснө гэж амласан ч гэсэн хамтдаа амьдрах хэмжээний болох ёсгүй шүү дээ. Тэр чинь зүгээр л бага байхдаа хүрсэн хүүхдүүдийн амлалт шүү дээ. Тэгвэл тэгээ одоо багадаа өгсөн амлалтуудаа бүгдийг төрч болох юм шүү дээ. За мартаа. Чамтай дахиж муудалцмаар. Очиж харин гоё хоол хийж идье. Би хоол хийж өгье за. KFC захил. KFC захил. Хөөе. Чи нээрээ намайг хүргэж өгөх гээд байгаа юм уу? Хэн чамайг хүргэж өгч юм гэсэн юм? Би өөр тийш явж байна. Тэгвэл тэгээ битгий араас дагаад байгаач өөр замаар яв. Тэгвэл чи өөрөө битгий араас дагаад яв. Таалагдахгүй байсан залуугаас чи аварж өгч байхад ядаж баярлалаа гэж хоол авч өгдөг юм уу? Чи бүр таалагдахгүй. Хайчиж байгаа. Гэр лүүгээ оръё. Аа, та хэн юм уу? Хөөе, яах чаа? Арай намайг дагаж гэр лүү орох гээд байгаа юм шиг үстэй. Чи аймар залуу юм. Намайг гэр лүү ортол яг энэ чээс хөдлөхгүй зогсож байгаарай ойлгосон уу? Би чамайг харж байгаа штэ. Харж байгаа шүү. Асуу халуун дээр нь орж ирлээ. Дээрээ. Анхны хоол хэр болов? Гоё. Тэгэхээр. Яасан бэ? Чи аппликейшнаар болж үзэхийг хүссэн болоод байсан биз дээ. Ёо! Юун дахиж болзох вэ? Бүр би ярьцаачлаа. Яасан бэ? Найзыгаа уучлаарай. Энэ хайч ч юм? Хаана энэ? Шавраа шавраа сэжиг 50 50 60 гэж байна. Базраа юу? Сэжигтэн гэж. Хөөе. Чи л өөрөө сэжигтэн шиг байна. Энд байхгүй наа, хурдан ороод ир. Юу вэ? Ашгүй Базраа байхгүй шүү дээ. Ер нь анхнаасаа чамаас болж байгаа шүү дээ. Одоо нэмж яах вэ? Ингэчээ л доо тэгвэл. Nice. Өөр яах вэ? Хөөрхөн байна уу? Өөй, чаа хөөрхөн байна уу гэж асуугаад байгаа юм шүү. Тэгвэл чи юм хөөрхөн царайд байгаа очоод ундаа хоёр гүш. Хөөе. Дээрэлхэлтийг хажуу талаас нь зүгээр хараа сууж байгаа гурлаа ч гэсэн адилхан дээрэлхэгч болох гэдэг шүү дээ. Дээрэлхэгч левелхийн явах нь хамаагүй үстэй тий. За, өнөөдрийн хичээлийн сэдэв бол үгийг хэрхэн амьдруулах вэ? Зохиолч болон найруулагч нар жүжигчдэд ямар үгийг ямар үг аясаар, ямар интонацаар хэлбэл илүү ойлгомжтой бөгөөд тодорхой болохыг хэлэхийн тулд өөрсдөө мэддэг байх шаардлагатай. Тийм үү? За, тэгэхээр өнөөдөр энэ ангид бүгдээрээ хамтдаа цугларсан байгаа шалтгаан гэх юм бол киноны гол дүрүүдийн сцен дээр ажиллах болно. Багш нь хоёр хоёроор нь нэг баг болгоод киногоо сонгоод тэн дээр тавьсан байгаа. Хэн хэнтэй ямар баг болсноо тэндээс шууд харж байгаа. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. За, босоорой. Уучлаарай. Бүгдээрээ намайг сонсооч. Чамайг сонсч яадаг мал минь. Яг зөв. Би бол мал. Хайр дурлалыг мөнгөөр авч болно гэж бодсон хамгийн тэнэг мал. Одоо энэ алдааныхаа горыг амсаад та нарын өмнө ингэж шившиг болоод зогсож байна. Гэхдээ би энэ алдаанаасаа хайр дурлал ямар юм зүг вэ гэдгийг ойлгосон. Одоо та нарын надад хэн ч юу ч гэж хэлж байсан. Би бүгдийг даваа туулахад бэлэн байна. Марлаа. Би чамд хайртай. Би муу хүн шүү дээ. Би та нарыг бүгдэнгээ чи хуурсан муу хүн шүү дээ. Та нар намайг үзэн ядаж байгаа биз дээ. Муу хүнийг хайрлаж болох юм уу? За, баярлалаа. Хэдий бид нар киноны сцен дуурайж байгаа ч гэсэн. тухайн жүжигчдийн тоглолтыг дуурайж байгаа гэсэн үг биш. Өөрөөрөө дамжуулаад хэрхэн үнэн байх талаар гаргаж ирж байгаа. Тэгэхээр манай далай маш сайн байлаа. Та хоёртоо баярлалаа. Сууж болно. Багш аа, би жоохон хичээд байна. Мм. За эхлэх үү? Эхэлье. Хөөш. Юу хийж байгаа? Өө чи наа нүрээ яац? Аа, автобустай мөргөлдөөд. Чиний нүүр юм байгаа юм чи нөгөө автобус шүр галбиргүй гамир болсон юм байна л даа. Би чамд гоё юм хэлэх үү? За. Өө би чамд гоё юм хэлэх үү? Аа, маягтай хэлээч. Би нөгөө охины утасны дугаарыг олсон шүү дээ. Энэ хар үрлээгийн охин Золбоо гэж байгаа юм. Чи найздаа дугаарыг өчиж. Харсан уу? За дахиад Оо ямар удаан юм бэ харсан. Өчнө штэ. Чи тэгвэл найздаа бүлүүт пүүж гэж бодож. Ямар юм аа? Бүлүүт пүү? Найз нь тийм мэдэхгүй. Чихэндээ яриад байдаг. Сайн уу завтай юу гэдэг. Битэг. Атлаа атлаа чээж угаас авч өгч чадахгүй л дээ. За за. Энэ дугаар. За сайн байна. Найруулагч хүмүүс жүжигчдийг жүжиглүүлэхдээ хамгийн чухал зүйл бол өөртөө итгэх итгэлтэй байдал бий болгох. Тухайн жүжигчин дүр дээрээ хэр итгэлтэй байна, үзэж байгаа үзэгчд нь бас тэр дүрд итгэнэ гэсэн үг. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. За дараагийнх нь. Хойлоо яагаад дандаа хүмүүсийн араас гүйдэг юм бол? Уг нь хөөрхөн охидууд шүү дээ. Тийм шүү дээ. Миний найз хөөрхөн шүү дээ. Андуур бөгстэй. Сэрээсэн үхтэй. Хоёр хөөрхөн бүлтгэр нүдтэй. Мэднэ. Чи ч гэсэн хөөрхөн шүү дээ. Нэг тийм хоёр алаг нүдтэй. Ондгор бөхстэй. Урт хөлтэй уужим ташаатай хөлдөө жороотой. За болно. Хоёулаа л хөөрхөн юм байна. Гэхдээ л хоёуланг нь хүмүүс тоодоггүй. Налаач. Болсон уу? Энэ нэг л наалдахгүй байх юм. Уг нь та хоёр чинь сайн найзууд биш үү? За. Өнөөдрийн хичээлээ дуусгацгаая. Ойлгосон уу оюутнуудаа? За. Хоёр дахь болзоон дээр эхнийхээ болзооны хувцастай очих юм бол миний лав дургүйрнэ. Намайг дахиж болзоонд урихгүй л үү дээ, тэ? Яа, бас юм бэлэг вэ? Яах вэ? Бэлэг. Надаа юу? Аа. За. Баярлалаа. Болзооны даалгавар бэлэг өг гэсэн. Аа за. Сайн барь л даа хүн бэлэг өгч байхад. За, уучлаарай. Хоёулаа юу хийх вэ? Тэ? Жоохон хийцгүүрээ л байна даа. Нэг жүжийн шүс авч. Байгаа задгай пивнээс нэг авчи. Пив? Яасан? Болохгүй юм уу? Үгүй эгүй. Болно болно. Хөөе. Хөөрхөн охидууд яагаад ганц бие гэдгийг мэдэх үү? Архичин болохоор. Би хөөрхөн байна уу? Архичин байхгүй юу? Архи л миний амьдрал тань болж шít. Тэгэхээр хоёулаа Бэж. Утсаар ярьчихаад ирье. А за. 행복한 내가 맞춰서 너한테 근데 내가 유지할 수 없어. 하루 지나고 나는 시간이 Байна уу? Над руу 2 минутын дараа залгаад хаа. Мэдэхгүй далайг осолд оруулдаг гэсэн ч юу яадаг гэсэн ч юу хамаагүй. Намайг зүгээр эндээс гаргаад ха. За. Ирсэн үү? Төлөө. Аа за. Зүгээр үү? Би харин газтай юм уухаар ингэж байдаг байхгүй юу? Яаж юм? Гайгүй юу? Зүгээр. Дотор чинь муухайраад байна уу? Ер нь чи ууж чаддаг юм уу? Ууж чаддаг юм уу? Аймар уудаг байхгүй юу? Одоо гэхдээ нэмээд хэрэггүй байна тий. Аха. Орлоо. Би хараад өгөө. Өгчөө. Марлаа залгаж байна. Зөгчөө. Тооцоогоо авч. Тархи задарлаа. Хаана байгаа юм бэ? Арай базраа. Чи яагаад нилээ хэдэн хүнтэй харьцдаг. Зарим хүн бүр хаттайгаа ойлголцсон. Тэгсэн чинь яг тэрний чинь гурав нь нэг газар нэг өдөр таарч чи яах вэ? Чи угаасаа тааралдчихаад байгаа юм шүү. Хүн ер нь ганц л амьдарна шүү дээ. Нэг хийснээс гурван залуу хасагтай л үст тээ. Аа ирсэн үү те. Өвчтөн гэдгээ мэдэж гин үү хужин гуай? Чи яаж байгаа? Аа? Эргүү юм уу чи? Манай өрөөнд чи бас эмэгтэй хүн орж ирж болдог юм байгаас тээ. Флаш юм. Чи одоо дугаар. Тавгаа авах юм гэсэн. Ажил төрөлд авдаг. Аа яа. За. Чи яхаар шинжилгээний хариу муу гардаг билээ. Сэтгэл зовохоор шинжилгээний хариу нөлөөлнө л дээ. Өнөөдрөөс чи намайг эмчлэх юм ч юм уу те? Өнөөдрөөс чам донор болтол би чамайг хариуцна мэдэв. Аа нөө миний мөн ухаан олсон дүүнер аа. Та нар чи нэг үе те. Z generation гээд. Хэн ухаан алдуулсан бэ урагшаагаар? Өөрөө нэр гой залуу шүү дээ. Өндөр нуруулыг царайлаг аа. Энд үхэл амьдралын заг дээр амьд. Одоо болно. Бид дахиж ийм алдаа гаргахгүй за. Аа, нарчин үеийн эмч нарын санаа ч бүр гүйцэгдэхээ больж байгаа юм байна л даа. Би чиний нэг гоё хүслийг чинь биелүүлж. Та бол миний баатар. Миний охин чинь ухаантай юм чинь аавыгаа ойлгоно биз дээ. Итгэн үнэнээ хэлчихгүй яасан юм бэ? Нэг ч гэсэн гэр бүлийн элэг хүйтэн амьдралд Таны бие л надад чухал. Бусад нь надад хамаагүй шүү дээ гэж. Хүлээх өрөө. Өрн сайхны кино. 1-р сарын 24-өөс эхлэн бүх кино театрын дэлгэцнэ.